Иш үзүүлэгч Амосын ном. Амос бол Израиль болон Юда улсын хил зааг дээр амьдарч байсан инжирийн тариаланч бас хончин хүн байжээ. Израиль нь Юдагийн хойд талд салан тусгаарлаад 150 жил орчим болж байв. 1-р хаадын 12 дугаар бүлгийг санаж байгаа хаа. Тухайн үед Израилийн Гербам хэмээх цэргийн чадварлаг жанжин удирдах байв. Тэр олон газар давтуулж Израилийн газар нутгийг тэлж эд агуурс ихээр цуглуулсан. Гэвч иш үзүүлэгчдийн хувьд тэр хамгийн муу хаан байсан юм. Тэр эд баялагтаа ирдэж ханаа нутгийн элдв шүтэнүүдэд мөргөн шудраг бус явдлыг дэлгэрүүлж ядуусыг дорд үзэж байв. Амос энэ бүхнийг тэсвэрлэж чадахгүйд хүржээ. Эзэн өөрийг нь дуудаж бүг мэдээд Амос маш том сүм байдаг хойд зүгийн Бэтэл гэдэг хотод очиж эзний үгийг хүмүүст тунхаглаж эхлэв. Энэ ном түүний олон жилийн сургаал номлол, шүлэг, илчлэлийн эмхтгэл юм. Тэднийг хожим нь эзний хойд хаан тулсад хандан хэлсэн үгийг хүмүүс ойлгоход нь туслах үднээс цуглуулж эмхтгэжээ. Энэ үгс бидэнд ч бас чухал үгс билээ. Энэ ном их тодорхой бүтцтэй. 1 ба 2 дугаар бүлэг нь Израиль болон бусад үндэстнүүдэд хандсан цуврал үг юм. Харин 3-аас 6 дугаар бүлэг нь Амосын Израилийн ард түмэн болон тэдний удирдагч нарт хандсан яруу найргийн эмхтгэл. 7-оос 9 дугаар бүлэг нь Израиль дээр ирж байгаа эзний шүүлтийн тухайд цуврал илчлэлүүд дүрслэгдсэн. Ингээд наривчлан харцгаая. Номын эхний хэсэгт Израилийн хөрш улсуудын үлдэж буй аллаг хүчирхийллийг буруутгасан шүлгүүд бий. Хачирхалтай нь энэ номын хамгийн эхний үг Амос Израильчуудад хандан үг дамжуулахаар явж байгааг илтгэдэг. Амос тэдгээр хөрш улсуудыг нэрлэж байгаа дарааллыг газрын зураг дээр харвал тойрог үүсэж байгааг бас харж болно. Тойргийн яг төвд байны гол шиг Израиль байрлах болно. Тэгээд Амос Израилийг буруутган бусад үндэстнүүдийнхээс 3 дахин урт илүү ширүүн шүлэглэн дуулсан байдаг. Израилийн баячууд ядуусаа үл хайхран асар их шудраг бус явдлыг дэлгэрүүлж байгааг тэр буруутгав. Ялангуяа ядуус өрөнд орж боол болон зарагдаж тэдний эрх ашгийг хинч өмгөөлөхгүй байгааг хурцаар буруутгажээ. Энэ үндэстэн өөрсдөө нэгэн үед Египтэд боолчлогдсон өмгөөлж хамгаалах хүнгүй байсан биш үлээ. Эзний хайраар дарлал боолчлоос аврагдсан биш үлээ. Одоо жаргалч нь төгслөө. Бурхан та нарыг хүлээж ханлаа гэж Амос хэлсэн. Яагаад гэдг нь дараагийн хэсэгт гардаг. Газар дэлхийн бүх омгийн дундаас би зөвхөн та нарыг сонгосон. Энд Эхлэл 12 дугаар бүлгээс иш татсан юм. Эзэн Авраамийн гэр бүлийг сонгон авч бүх үндэстнүүдийг гөрөөхийг хүссэн. Тийм учраас би чамайг хийсэн гмийн чин төлөө шийтгэн гэж эзэн нэмж хэллээ. Израиль үндэстэн онцгой тавилантай, мөн онцгой хариуцлагатай ард түмэн билээ. Тиймээс тэдний гим нүгэл тэрэндээ дүүцэх хор хөнөөлтэй байв. Энэ хэсэгт Амосын олон шүлгүүдийг нэгтгэсэн байдаг. Тиймээс түүний түлхүүр санаануудыг олон дахин харах боломжтой. Юун түрүүн тэр Израилийн баяд ноёдын дүр хэсгсэн шашинлаг байдлыг илчилж байлаа. Тэд хэдийгээр шашны ёс үйлд идэвхтэй оролцож, өргөл тахилуудыг ууггүй өгөвч ядуусыг дорд үзэн шудраг ёсыг уландаа гიშгэж байв. Амос энэ бүхнийг хурамч дүр гэж хэлжээ. Үнэн дээр тэдний бусдад хэрхэн хандаж байгааг хараад эзэн бурхан тэдний өргөл мөргөлийг үзэн ядаж байсан юм. Түүнийг үнэн сэтгэлээсээ хүндлэн мөргөж байгаа хүний бусад хүмүүстэй харилцах харилцаанч өөр байх ёстой. Тиймээс Амос тэднийг жинхэнэ хүндлэлээс шудраг ёс, зөв шулуун чанар гол мөрөн мэт ундрах ёстой гэж уриалсан. Энэ хоёр үг Амос болон бусад иш үзүүлэгчдэд ч их чухал үгнүүд. Еврей хэл дээр зөв шулуун гэсэн утгатай цедека гэсэн үг байдаг нь нийгмийн ялгаанаас үл хамааран хүмүүсийн хооронд байх ёстой ижил тэгш зөв харилцаа гэсэн санааг агуулдаг. Харин шудраг ёс гэсэн утгатай мишпат гэдэг үг нь зөв шулуун зүйлийг бий болгохын төлөө шудраг бус бүхнийг өөрчлөж буй бодиттой үйлдэлийг илэрхийлдэг. Эдгээр чанарууд мөнхийн эзэнтэй гэрээ бүхий хүмүүсээс хатсан хөндөд урсах гол мэт сутгах ёстой ажээ. Амосын гаргаж тавьсан өөр нэг түлхүүр санаа нь Израилийн мухар сүсгийг буруутгаж байв. Израилийн хойд хаан тус Юдагаас салан тусгаарлахдаа Ерүсалимд байдаг Соломоны сүмтэй өрсөлдөх 2 сүмийг Юдад барьсныг санаж байна уу? Тэгээд тус бүрд нь алтан бирооны дүрстэй шүтэн байрлуулсан шүү дээ. 1-р хаадын 12 дугаар бүлэгт гардаг. Тэр цагаас хойш Израильчууд улам олон шүтэнүүд цуглуулан секс, цаг агаар, дайнингээ төрөл бүрийн мухар сүсэгт мөргөдөг болсон. Эдгээр шүтэнүүдэд мөргөх нь байнга шудраг бус явдлыг өдөөж байна гэж Амос итгэж байжээ. Учир нь тэдгээр шүтэнүүд нь мөнхийн эзэнтэй адил шудраг ёс, зөв шулуун байдлыг шаарддаггүй байв. Харин ч бүр ёс зүйгүй байдлыг түгэж байсан юм. Израилийн эзэн бурхан харин өөр. Тиймээс намайг ирэлхийлвэл амьдрах болно гэсэн бол яг дараа нь бузар мууг биш, сайныг ирэлхийлвэл амьдрал цэцэглэн гэсэн байдаг. Тиймээс чин сэтгэлээсээ бүтээгч эзнийг хүндлэн дагах нь сайн үйлс хийж, бусдад өгөөмөр, шудраг хандахыг хэлдэг альжээ.
Энэ номын сүүлийн гол санаа бол Израилийн Ихэс ноёд эзний явуулсан иш үзүүлэгчдийг сонсоогүй тул эзний өдрийн аимшигыг хүртэх тухай юм. Энэ бол Израиль дээр буух шудраг ёсны аимшигч шүүлтийн тухай юм. Хүчирхэг гүрэн давтлан ирж тэднийг эзлэн хотуудыг нь үнс нурамтай нь хутгаад ард иргэдийг нь цөлөгт тууж одно гэж Амос зөгнжээ. Энэ зөгнөл биелсэн гэдгийг бид мэднэ шүү дээ. 40 жилийн дараа Ассирийн хаан тулс дайрч ирээд Амосын хэлсэн зүйлийг биелүүлсэн. Энэ номын төгсгөлд Амосын үздсэн олон тооны үзэгдлээр дуустдаг. Тэдгээр нь хожим ирэх эзний өдрийн тухай бэлэг тэмдгүүд байв. Израилийг царцааны нүүдэлд нэргүүлж, гал төмөрт хуйхлагдаж, сайтар боловсрсан жимс шиг залгиулахыг тэрх харжээ. Тэгээд сүүлийн үзэгдэлд нь битээлд байдаг хуурамч шүтээнд босгосон бахархалт сүмийнх нь гол багныг нь эзэн химх цохин нурааж байгааг нь харжээ. Энэ бол Израилийн хаад ноёд бурхан шүтээнийг нь шударгаар шүүж байгаа дүрслэл юм. Тэдний төгсгөл иржээ. Гэвч хамгийн сүүлийн параграф дээр найдварын оч гяс хийдэг. Энэ үзэгдэл нь нурж идэрсэн байшин мэт Израилийн зураглаж эхэлдэг. Энэ л нурангнаас эзэн Давидын гэрийг дахин сэргэнэ гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл тэр Давид хааны удмаас ирээдүйд аврагч хааныг төрүүлж эзний хүмүүсийн гэр бүлийг дахин босгоно гэжээ. Гайхалтай нь энэ удаа бүх үндэстнүүд энэ гэр бүлд багтана гэсэн байдаг. Израилийн гим нүглээс болсон тэр бүх сүрэл эзний шүүлт нэг л өдөр эргэх болно. Энэ сүүлийн параграф хамгийн чухал санааг агуулдаг. Энэ шүүлтийн дараа харагдаж байгаа цорын ганц найдварын тэмдэг нь энэ байлаа. Үүгээрээ энэ ном бидэнд эзний шудраг шүүлт болон өршөөлийн уялдааг бидэнд ойлгуулж өгдөг. Эзэн сайн эзэн юм бол Израиль болон бусад үндэстний бузар мөг шийтгэх болно. Гэвч энэ бүхний цаад зорилго нь тэр өөрийн ертөнц дэлхийг аварч шинэ гэр бүлийг бий болгох юм. Амосын эдгээр үгнээс бид энэ дуудлагыг өнөөдөр ч сонсдог. Тиймээс бид Израиль шиг хуурамч дүр эсгэж шийтгүүлэлгүй, эзэн бурхнаа хүннээсээ хүндлэн шудраг ёс, зөв шулуун байдлыг түгээж хөршөө хайрлах ёстой ажээ. Амос ном ийм л гайхалтай ном ажээ.